Гэсэн зүрх минь үргэлж эх оронтойгоо хамт цохилж байдаг. Судас минь үргэлж салхитайгаа хамт дулгарч байдаг болохоор зориуд наадмаа тохиолдуулан ирсэн юм аа. Тэгээ та бүхэнтэй бас энэ мөчид хамтдаа энэ сайхан асар өргөөндөө гэртээ тэ хамтдаа айргаа уугаад цэнгэн жаргах боломж олдсонд үнэхээр баяртай байна. Ингээд Монгол ардын дуу Самрын гурван толгой гэдэг дуу энэ эрхэм ахтайгаа хамт та бүхний сонорыг нэлмийг мялаахаар ийнхүү ая дууны өргөл өргөё. Аа. Самрын гурван толгойгоо сайвар сарлаараа түлээ санааны амраар чамтайгаа сайхан сууж найрлаая, Үзмийн гурван толгойноо үрээ шаргаараа түлээ. Чамтайгаа Үергэн сууж найрлаая. Зэсдийн гурван толгойгоо зээ талзнаараа түлээ. Зүрхний хайртай чамтайгаа зүйчлэн сууж найрлаая. За. Баярлалаа.